Улсын хурлын дарга гэх юм шүү дээ. Монгол Улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 4-р хэсэг, Монгол Улсын засгийн газрын тухай хуулийн 23-р зүйлийн 1-р хэсгийн 2-р засгийн газрын гишүүнийг улсын их хурлын ерөнхийлөгч танилцуулснаар ерөнхий сайд томилж чөлөөлж огцруулна гэж заасан бүрэн эрхийнхээ хүрээнд засгийн газрын гишүүнийг огцруулах томилох асуудлыг танилцуулж байна. Засгийн газрын гишүүн байгаль орчин аялжуулчлалын сайд нямжуу урт наснаа Монгол Улсын засгийн газрын тухай хууль болон холбогдох хуулиар хүлээсэн чиг үүргээ хангалтгүй биелүүлж агаар орчны бохирдлыг бууруулах чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа зарим арга хэмжээнд тодорхой үр дүн гараагүй. Ерхий сайдаас өгсөн хугацаатай үр даалгаврыг хангалтгүй биелүүлж албан үүрэгтэй хариуцлагагүй хандсан шалтгаанаар засгийн газрын гишүүн байгаль орчин аялжуулчлалын сайдын үүрэгт ажиллаас огтруулах асуудлыг танилцуулж байна. Монгол Улсын засгийн газрын тухай хуулийн 21-р зүйлийн 5-р хэсэгт засгийн газрын гишүүнийг орон гарсан тохиолдолд ерхий сайд түүнийг улсын их хурлын ерөнхийлөгч танилцуулсны үндсэндээр нөхөн томилно гэж заасны дагуу засгийн газрын гишүүн байгаль орчин аялжуулчлалын сайдаар Бат Үлзий овогтой Бат Эрдэнийг томилохоор танилцуулж байна. Бат Эрдэнэ 1977 онд төрсөн 45 настай 1996 онд нийслэлийн 77-р дунд сургууль 99-2010 онд Улаанбаатарын их сургуулийг тус тус төгссөн түүх судлаа солонгос хэлний орчуулагч мэргэжилтэй түүхийн ухааны магистр цолтой 2003-2017 онд Silk Road Travel хувьцаат компани Air Ticket хувьцаат компани ерөнхий захирал 2011-2012 онд мэдээлэл харилцаа холбоо шуудангийн газарт зөвлөх 2012-2015 онд Монгол Ардын намын дэргэдэх нийгмийн ардчлал Монголын залуучдын холбооны ерөнхий найрамдлын дарга 2015 онд Монгол Улсын шадар сайдын зөвлөх 2015-2016 онд мэрэгжлийн анхны ерхий газрын дэд дарга 2016-2017 онд Улсын их хурлын тамгын газар зөвлөх 2017-2018 онд Эрдэнэт хотын хөгжил бодлого судалгааны хүрээлэнгийн тэргүүн 2018 онд засгийн газрын хэрэглэх газрын дэд дарга 2019-2020 онд Эрдэнэт хотын хөгжил бодлого судалгааны хүрээлэнгийн тэргүүн 2020 оны 8-р сараас өнөөдрийг хүртэл засгийн газрын тохируулагч агентлаг шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын даргаар ажиллаж байна. Бат Эрдэнэ улсад 18 жил ажилласан туршлагатай анхаарал хандуулсанд баярлалаа.